Танка BKB ашигласан урагшаага гарч явж байгаа. Араас нь бол Ignite-ийг шидчихсэн. Debuff бол орохгүй гэсэн хэдий ч бол Ignite-ийн тал damage орж байгаа. Эргэж хараад Life Break 3 хүн дээр RP орж ирсэн. Маш гоё RP орж ирсэн. Эргүүлээд бол Skewer-дэж гаргаж ирэв. Gate-ог унагаас гард нь бол түүлдээ Pass-ийг унагаас нь бол Top Man Age-сээрээ төрж босч ирж байгаа. Wednesday дээр бол дараагийн kill амжилттай ингээд ерөнхийдөө юм бай. Арагшихав болж байгаа. PA-ийн хувьд бол энэ үед жоохон зайтай байлаа. 28 дахь минутаар 11k gold-ийн network-ийн зэрэгтэй high ground дээр тогшоод эхэллээ дээ. За энэ дэс харин Stromae ямар гоё тоглолт вэ? Ямар гоё 3 хүний RP вэ? За Stampy дараад орж ирсэн. Дивсэлт амжилтгүй эргэж хараад Force-сан амжилтгүй Malticт орж ирсэн. Burger King уусан. За эхний Reaper Charge авсан. Дунд нь Ace Frag орж ирсэн. Slight of Fist-ийг дарчихсан явдаг. Cheesy-г дарсан. Эргэж хараад Man Fight-ийг хийгээд байгаа. Slight of Fist-ын дээрээс Double Kill-ийг авсан. Haste-тэй бүүгээд байгаа. Аван Inner Fire. Okay. Ace Frag. Сирин чейн ходорсон. Death Seeker ашигласан. За эргээд Gedog гаргаад ирсэн. Stromae хоёр хүн дээр RP амжилттай. Зараас Ace Frag орж ирэх хэрэгтэй. За тэндээс болоод Top Man-ийн ult гүлцлээд эхэллээ. За энд бэтлсэн л гэнтэй зарпи орж ирсэн. За эндээс бүр шавшилтцэг ком юм биш үү дээ. Top Man-ийн triple kill, second ult дарсан Witch Doctor-ыг гарч ирэхэд нь бол шавшаад унгаах нь ойлгомжтой. Рампаг нь нарэч байсангүй. Улт тарааг хийл. За Ace Frag-ийн жүжээ гоё байна. Жүжээ гоё ш. За энэ гейм цэгцэрсэн ингээ 2-0-ийн харьцаатайгаар. I spit on your grave багийнхан. Өсөлтөгчөө буулгаж авч байна. Stromae-ийн тоглолт ямар амар вэ? Hello. За энэ залуус Магнус гоё тоглолт юм байна. Сайн байцгаана уу монголчууда. Эрхэм хүндэт наадамч та.